실제로 터졌다. 아무 그런 돈을 터졌던지 그런 기억이 없죠. 아, 그쪽 어떤 또, 아, 이제, 아, 참, 참, 또, 한번 보다 한다니까. 아, 그리고. Тэгэхээр үйлдвэрлэгчдийн зүгээс хоттой хамтарч ажиллаад энэ үйлдвэрлэл эрхлэгч тулгарч байгаа бэрхшээл бизнес эрхлэгчдийн бэрхшээлийг хяа шийдэх хэрэгтэй юм бэ? Бизнес эрхлэгч ямар боломж байна вэ? Эдгээр талаас нэг талаас нь ялсан. Нөгөө талаас Улаанбаатар хот хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа ямар том төслүүд байна? Түүнд бизнес эрхлэгч яаж оролцох вэ гэдэг талаар ярилцлаа. Гуравдугаарт ерөнхийдөө шин санаанууд байна гэдэг. Ийм юм ингээ хийчмээр байна. Энийг одоо хувийн хвшилтэй бизнес санаатай хамтарч хийгээс ийм гурван гол санаанууд гарсан юм үр ашигтай уулзалт боллоо гэж бодсон. За өнөөдрийн энэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид Монголын аж үйлдвэрийн зөвлөл гэсэн энэ байгууллагатай бас уулзлаа. Энд бол манай машин үйлдвэрлэлийн суурийг тавьж байгаа аж ахуйн нэгжүүд уулзлаа. Хөнгөн үйлдвэрийн салбар болох хоёулын үйлдвэрийн салбарынхаа уулзлаа. Тэгээд энэ усдын тавьж байгаа шаардлага бол энэ кластерыг хөгжүүлээч. Дотооддоо үйлдвэрлэсэн бүтээт бараа бүтээтийн төрийн худалдан авалтанд илүү зөвхөн ашиглаач гэсэн энэ зүйлүүдийг бас ярьж байна. Тэгэхээр энэ тул бид нэр хоёр ажлын хэсэг байгуулж ажиллах гэсэн. Нэг нь бол энэ дотоодын бараа бүтээгдэхүүн, дотоодын үйлдвэрлэл, үндэсний үйлдвэрлэл гэж алигаа хэлэх хэрэгтэй юм байна. Тэгэхээр Монголын нутаг дэвсгэр үйлдвэрлэл гэсэн бараа бүтээгдэхүүн хэдэн хувь нь байх юм бол энэ үндэсний үйлдвэр байх юм бидэд тодорхойлоод, за тэгээд худалдан авалтанд энэ компаниуд ямар давуу их төрөх вэ? Энийг чинь хууль тогтоогч нар ямар санал төрүүлэх вэ? Хот дээр ямар шийдвэр гарах юм бэ гэдэг боловсруулалт асуудал танилцуулъя гэж тогтлоо. Хоёрдугаарт нь мөн манай оюутны үйлдвэр хэрэгчид жишээлбэл бол зөвхөн одоо тендерийн зарчмаар бол шинэ хүүхдийн хувцс аюу дүрм тувц байна. Сургуулийн хүүхд дүрм тувцыг зөвхөн одоо төвөн компани тендер болгодог биш, харин үйлдвэрлэгчид эрхийг нөргөд. Тэр үйлдвэрлэгчид нь харин яаж нэгдэж кластраар энэ бараа бүтээгдэхүүн үүсгэх юм бэ? Энд бол зарж байгаа бараа бүтээгдэхүүн дотоодоо шингээх үү гэдэг чиглэлээр ярьслаа. За ер нь энэ уулзсуудын үр дүнд бол энэ хүмүүс бол ажлын байрыг юу? Ажлын байрыг юу болгоно гэдэг бол цаана бол олон 100,000 хүнд цалин өгч байгаа. Тэгэхээр цалин өгч байгаа учраас хүмүүс амьдрал төлөж байна гэсэн үг. Тийм учраас үйлдвэрлэгчдийг дэмжих асуудал бол хотын бодлогын нэг байх хэрэгтэй. Тийм учраас энэ дээр бол нэгт хамтран ажиллая гэдэг байгаа саналдсан. За энэ дээр бол манай өнөөдөр үндэсний аж үйлдвэрийн зөвлөлийн гишүүн үйлдвэрүүд оролцлоо. А хотын дарга дээр бол өнөөдөр бид нар хямралаас гарч ядуурлаас гарахын хамгийн нэн даруй нийслэлс мөнгө шаардахдахгүй зохион байгуулалтын ажлыг яаж хийх вэ гэдэг асуудлын саналыг бол хотын дарга тавила. Энэ бол одоо төсвийн худалдан авалтыг бол одоо үндэсний жижиг үйлдвэрүүдийг хөгжүүлэхэд зориулж энийг бол төсвийн худалдан авалтыг энэ чиглүүлэх хэрэгтэй. А энгийн төлд бол бид нар нэг номерт бол одоо дүүргүүдийн засаг дарга нарт бол одоо хотын даргаас үүрэг өгүүлээд дүүргүүдэд байгаа үйлдвэрүүдийг нэгтгэн зохион байгуулад тэр үйлдвэрүүдтэй бол дүүргүүдээс ажилгүй иргэдэг ажилтан аваад тэгээд дүүргийн санхүүжүүлж байгаа тэр төсвийн байгууллагуудын ажилтан ажилчдын хувтас сурагчийн хүүхдийн цүнх хувтас, биеийн тамирын хувтас гутлыг бол тэр үйлдвэрүүдээрээ үйлдвэрлээд тэгээд чөлөө зах зээл дээр худалдаж энэ Монгол хүүхдийг эко, эрүүл мэндэд нь хэрэгтэй ийм хувтас хэрэглэлээр хангах асуудлыг бид нар зохион байгуулчих юм бол үндэсний үйлдвэрлэгчдийн нэг бол хийх 100% боломж байна гэдгийг бол сая хотын дарга тавила. Хотын дарга бол энийг 100% дэмжиж гэж байна. За үйлдвэрлэгч бид нар бол одоо энийг үйлдвэрлэх бүрэн боломж нь бүрэн бүрдсэн байна. А ингэхээр бол өнөөдөр үндэсний 20,000 үйлдвэрлэгч оюутны салбарт ажиллаж байгаа 20,000 үйлдвэрлэгч бол ажилтай болно.